Монгол төсөөлөгч хурнагийн хөрсгдөл манай улсаа да албыйсны ажилтал хийж байгаа Австрали улбооны улсын парламентийн сенатын танхимын төлөөлөгч Сүйдзен Лайнс баралхлаа. Төлөөлөгч хөрсөх парламентийн сенатын танхимын төлөөлөгчийн айлчлал харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэн хөдөөлгөхөд жухал түлхэц болно гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийлээ. Ардчлалын нэгдлэг үндсүүс бүхий гол тогч хөрш Австрали улстай харилцааны төвшнг өдөхгүй шат хүүлэн иж бүрэн түншлэлийн төвшндэ хэрэгжүүлэхээр тохиролцонд сэтгэл хангалуун байгаагаа хэлсэн юм а. Боловсрал уул уурхай батлан хамгаалаг хүмүүлэг зэрэг салбар болон иргэд хоорондын харилцааг бэхжүүлж ашигт малтмал эрчим хүч ногоон шилжилтийн чиглэлээр хамтын ажиллагааг өргөжүүлэхин чухлыг тод тоглоо. Австрал Монголын 6000 гаруй залуус төний тоороо 60 орчим оюутан ёрхөлөгч илгээлтөй 2100 дэтгэлхэт хөтөлбөрийн хүрээнд суралцаж австралийн 60 гаруй ажих ууныг Монголд үйл ажиллагаа нь явуулж байгаа нь харилцааны цар хүрээ тэлж байгаагийн тод жишээ гэдгийг ёрхөлөгч онцоллоо. Ергид хоорондын солилцоо жилээс жилд нэмэгдэж байгаатай холбогдуулан хоёр улс агаарын харилцааны тухай хэлцээрийг эцэстэн тохиролцож нийгмийн хамгааллын хэлцээрээр байгуулах яриа хэлцээ эхлүүлэх болсныг дүйрдлээ. Австралийн парламентын санаатын танхимын ерхийлөгч Лайнс харилцаа хамтын ажиллагаа нийгэм эдийн засгийн олон салбарт өргөжин хөгжиж байгаа. Монгол улс шийдвэр гаргах төвшн дэмгтэгчүүдийн оролцоог нэмэгдүүлгэдэг чиглэлсэн ирэх цөв бодлогын шинчлэлийг тууштай хийж байгааг онцоллоо. Монгол Улсын Ерөнхийлөгч Эвэлдоро 9 дугаар сард зохион байгуулсан 9-р үедний төлөө ураатай дэлхийн эмгтэгчүүдийн чуулгаулзалтын үр дүнд бодит ажил хэрэг болгоход Австрали, Азийн Санта хамтран хэрэгжүүлж байгаа эмгтэгчүүдийн уур амьсгалын өөрчлөлтийг даван туулах чадварыг бэхжүүлэх төсөл хоёр нэмэр оруулна гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийлжээ.